За, авилгатай тэмцэх газрын даргыг томилох асуудал хурал дээр орж ирж байна. Дашдуваа даргыг бол дэмжиж байгаа. За, Монгол улсын ерөнхийлөгч Ухнаагийн Хүрэлсүх баялагтай эзэн байх тухай уриалгыг гаргаж, Монгол улсын засгийн газар энэ уриалгыг манлайлж одоо хэрэгжүүлэхээр ажиллаж байна. Манай хойд бүс дээр олон гишүүд сонгогдож ажиллаж байгаа манай Баттулга гишүүн маань Эрдэнэтэд очиж уулзахдаа байгалийн баялагаасаа иргэд хувь хэсэг хүртэх ёстой гэж ярьж явсан байна лээ. Сонгуулийн үеэр бас 10 саяын хэрэглээний зээл авсан айл өрхүүдийн хэрэглээний зээлийг тэглэнэ гэсэн яриаг ч гэсэн бас гаргаж ирсэн. Тэгээ бодоод байсан чинь эх үүсвэр нь тодорхой байсан юм байна гэж хараад байна л да. Айл өрхүүрийн 10 саяын зээлийг, одоо хэрэглээний зээлийг тэглэж төсөв тавина бол Монгол улсын төсөв барахгүй. Харин эх үүсвэр нь тодорхой байсан учраас ярьж ирсэн юм байна гэж ойлголоо. Төгрөгийн нуурын одыг 250 сая доллараар заржээ. Тэгээд одоогийн ханшаар үржүүлэх юм бол энэ өөрөө нэг 830 тэрбум төгрөг болж байгаа. Манай хойд бүс бол нэг 80 гаруй мянган айл өрхтэй. Яг үнэн байсан юм байна. Би тэр үедээ бол худлаа л байна даа гэж бодож байсан. Одоо бол үнэн итгэл үнэмшилтэй болж эхэлж байна. Тэгээ энэ айл өрхийн хэрэглээний зээлийг хэзээ тэглэх юм бол тэглээсэй гэж хүсэж байгаа. Бас нэхэж ажиллана гэж би бодож байна. Ер нь бол энэ уул уурхайтай холбоотой асуудал олон асуудлууд байна. Татварын асуудлууд ч үүснэ энэ дээр. Тэгэхээр манай авилгатай тэмцэх газрын дарга энэ тал дээр онцгой анхаарч ажиллах хэрэгтэй цаашдаа. Би бол одоо Баттулга гишүүнээс хэрэглээний зээлээ тэглэж өгөөрэй 10 сая. Яг хойд бүс дээрээ одоо 80 гаруй мянган өрхийн хэрэглээний зээлийг тэглэх гээд бүр бэлдсэн байсан юм гэж ойлголоо. Талархаж байна иргэд сонгогчдийнхээ өмнөөс. Тэгээ үүнийг бас нэхэж ажиллана. Тэгээ авилгатай тэмцэх газрын дарга таныг нэг хүн томилуулсан байж болно. Гэхдээ та нийтийн төлөө ажиллах ёстой. Амжилт хүсье. Баярлалаа.